History of Mongolia. Монголын түүх цоврал нэвтрүүлэг эхэлж байна. Өмнөх дугаараараа бид Богдхааны дэргэд байгуулагдсан дээд доод хурлын талаар ярьсан бол өнөөдрийн дугаараараа бид 1921 оны үндэсний ардчилсан хувьсгалд Богдхан болон язгууртнуудын гүйцэтгэсэн үүргийн талаар ярих гэж байна. Roles of Bogdhan and Mongolian aristocrats in the Mongolian Revolution of 1921. Хятад дахь улс төрийн байдал өөмөн самунтай болж ялангуяа Монголд орж ирсэн их цэргийнхээ араас анхаарал тавих боломжгүй болсон байдлыг ашиглан Богдхан болон язгууртнууд нэгэн төлөвлөгөөг боловсруулсан байдаг. Энэ төлөвлөгөөнийхөө дагуу нууцаар Богдхан лүндэн буулгаж цэргийн эрдмийг суралцсан цэргүүдийг их хүрээнд бол нууцаар татан ирүүлсэн байдаг юм аа. Ийхүү хувьсгал бэлтэж байтал урагчид бас ноёдын намын үйл ажиллагааг бол хятадын яаманд бол мэдгдснээр ноёдын намын ихэнх гишүүдийг баривчилсан байдгийг. Хүрээнд болсон энэхүү үйл явдал нь Орос хятадыг түгшээж Монголын эсрэг явуулах үйл ажиллагаа нь итгэгдсэн байдаг юм аа. Bogdhan and Mongolian nobles played a significant role in the revolution of 1921. But socialists' propaganda undermined their role by saying that the revolution of 1921 was initiated and carried out by art, the commons or the masses, ordinary people. Ер нь бол 1921 он болж ирэхэд бол Монголын гадаад тогтоод нөхцөл байдал бол нэлээд хурдан хувьсаж өөрчлөгдөж байсан. За хаант Орос улс маань бол одоо зөвлөл засаг бол тогтсон. Дотооддоо иргэний дайнтай. За дунд дэргийн улс ч гэсэн мөн дотооддоо хэд хэдэн одоо цэргийн генералуудын эзэмшилд хуваагдсан иргэний дайнтай байсан ийм үе. Тэгээд 20-д онд үндэ 19 оны сүүлч 20-д онд бол ингээд байдалж одоо ингээд 19 оны 11 сарын 22 ингээд тоолол байна. Энэ үеэс хойш бол ингээд сүүшүүжаан за тэр чин гэж нэг юм нөхөрч байж байгаа. Тэгээд жингийн 64 зөвлөгөөд нэг ярьдаг байсан. Тэр төсөл баримт чиг ямар тэгдэг байсан хэрэг байсан юм. Тэрийг үндсэндээ өөрчилж байгаа. Тэгээд үйл гадаад Монголын хойчийг сайжруулах зүйл бол тийм нэртэй. Тэгээд одоо сүүшүүжаан одоо нэр төр болох байж юм уу цэргийн хүчээр ингээд авсан хэрэг 1919 онд Хятадын их цэрэг хүрээнд орж ирж Монголын 5 яамд дээд доод хурлыг татан буулгаж Хятадын төлөөний яам гэгч яамыг байгуулан Монголын төр засгийн иргэийг бүгдийг одоо эрхлэн мэдэх болсон юм аа. За ийм үед бол 1919 он 1920-д онд бол Монголд бол одоо гадны цэргийн хүчин бол орж ирсэн. Одоо бидний сайн мэдэх шүүжааны толгойсон цэргийн хүчин за борон өнгөний толгойсон цэргийн хүчингүүд бол Монголд бол удаа дараалал бол орж ирсэн. 1915 оны Хяактын гэрээний дараа Монголын улс төрийн амьдралд бол нэлээд бас хөдөлгөөнтэй ийм үе байсан гэж байна. За эднэрийн дотор одоо яагаад хөдөлгөөнтэй байсан юм гэхээр олон бүлэглүүд байгуулсан тийм ээ. Тухайл хүрээний бүлэг, консулын бүлэг, ноёдын бүлэг гэл. За зарим энэ дотроос онцлох одоо юу бол энэ ноёдын бүлгийн асуудал. Ноёдын бүлэг. За тухайн үедээ бол ламнар угсаатны ангийн одоо намч гэж одоо нэрлэж ирсэн. За анх бол энэ чинь одоо 1915 онд 19 онд автономтой ус тусны хойно бол энэ бүлэг байгуулагдсан юм шиг байна. Их оромж. За 1921 оны үндэсний ардчилсан хувьсгалд Монголын ноёд язгууртнуудын оруулсан хувь нэмэр бол одоо маш их байдаг. In the political turmoil, some members of the upper Khural formed the Nobles Party. За тэгээ энэний дараа бол монголчууд ингээд гисэг үлгээрээ нэгтгэцгээ ноёдын нам, төшмөдийн нам дээр одоо байгуулсан гэсэн тийм мэдээ байна. 50 гэдэг нэр сентер байдгийг. Энэ ноёдын бүлгийн идэвхтэй одоо гишүүд бол энэ Чинван, Намсрай, Даалам, Бунцогд орж Хатанбаатар гүн Магсаржав, Манлайбаатар, Дамдын сүрэн нар энэ ноёдын бүлэгт бол байсан. За гүн Гом биш энэ төргээд энэ улсууд бол энэ ноёдын бүлгийг одоо байгуулж ерөөсөө нөгөө хөрөнгөтнүүдтэй л одоо тухайн үеийн одоо бидний нэрлэдэг хөрөнгөтнүүдтэй л холбоо тогтоож өөрийнхөө тусгаар тогтнолыг бас тэднэрээр хамгаалуулах
цэрэг зэвсэг, хөрөнгө татаж эдийн засгаа жоохон өндийлгэх ийм л бодлого барьж ирсэн юм уу гэдэг л ийм бодолтой байдаг шүү дээ одоо би. Тухайн үеийн одоо даалгам дашчив гэж одоо хүн бол дотоод хэргийн яамны тэргүүн сайдаар ажиллаж байсан. Мөн гадаад хэргийн яамны тэргүүн сайдаар ажиллаж байсан. За даалгам пунцэг дөрж дотоод хэргийн яамны тэргүүн сайдаар тийм ээ. За та бид бүхний сайн мэдж байгаа одоо даалгам цэрэн чимэд одоо ерөнхий сайдаар болон ажиллаж байсан байна. За жалхан цутагт Дамдан базар гэж одоо томоохон хутагт тамга бүхий хутагт маань бол мөн одоо 2 удаа сайдын алтан тушаал бол томилогдож байсан ийм байх юм. Тухайн үед ер нь бол ирэх хорж исэн богдын засгийн газар за богдыг тойрон хүрээлж исэн тэр ноёд язгууртнуудын дунд бол юуны өмнө бол одоо улс их орноо энэ харийн цэргийн хүчнээс одоо чөлөөлөх ийм одоо үзэл санааны төвийн дор бол нэгдэж нэгтарсан ийм одоо хүчин бол үндсэндээ бол байсан. Яагаад гэвэл тэр 1911 оны хувьсгалыг ноёдод одөрдсөн. Бас гол зорилго бол манд чин улсаас салах. Тэгээд ар өвөр Монголыг нэгтгээд тусгаар тогтоох улс байгуулна гэсэн зорилго тавьж байсан. 20 дугаар зууны ихэнх үеийн энэ Монголын тусгаар тогтнол 21 оны хувьсгал ялахад нөлөөлсөн суур хүчин зүйлүүд дотроос Жавзандаа бутагдыг тойрсон ноёд язгууртнууд тэдгээрийг үүргээр ойлыг тодтоход яалтаач байхгүй одоо шашны иргэм зэрэгтэн үүдийн бас нөлөө бол тодорхой гарч ирсэн байгаа юм. За түүхчд бол энэ хүчнийг бол үндсэндээ ноёдын хүрэн нам гэж ингэж бол нэрлэдэг ийм нэршил бол үндсэндээ бий болсон. 1919 онд автономтой устгасны хойно бол алдагдсан эрхээ буцаас сэргээх зорилгоор олон сэргээх үзэл санаа хүчтэй болж тухайн үеийн одоо их оронч үндэсний үзэлтэй хэсэг одоо язгууртан буюу одоо бидний нэрлэдэг нөгөө нэг вангун тайж ноёд бол энэ бүлгийг бол байгуулсан юм шиг байгаа юм. Influential members of the Nobles Party were Daiching Jonung Wang Tsogbadrach, a lord of Ahoshung, Hatambatar Maksarchau, a prominent military figure, Irden Shanzutba Dashchau, head of the ecclesiastical office of the Jibzandam Khutakt Dalam Punzigdorj, and Gong Jamin. 1990 оноос өмнө бол энэ 21 оны хувьсгалд бол одоо Сүхбаатар Чойсон тэргүүтэй одоо ардч хэсэг бол одоо гол үүрэг гүйцэтгэсэн гэж ерөнхийдөө түүхчдэгтэй ингэж үздэг байсан. За 90 оноос хоошоо бол ер нь бол энэ хувьсгалын үйл хэрэгт бол бодоо данзан хоёрын одоо үүргээр илүү төвлөрийн авч үзэх ийм хандлага бол одоо бол үндсэндээ бол баярлж байна. Гэтэл бол энэ хувьсгалын үйл хэрэгт бол тухайн үеийн Монгол язгууртнууд Монгол одоо юу гэдэг өндөр тушаалын ламнар бол одоо тодорхой үүргийг бол гүйцэтгэж бол байсан. Ялангуяа ноёдын бүлгийн одоо гол одоо зорилго бол гадаад улсаас зээл тусламж авах. Ялангуяа Америкийн нэгдсэн улстай харилцаа холбоо тогтоох. Тэр дундаа та нар мэдэх байх одоо Монгол гүн Ларсан гэдэг. Ларснаар дамжуулж Америктай холбоо тогтоох ийм орлогууд л хийж исэн байдаг. Ноёдын бүлгийн одоо гол хийж исэн юм бол ноёдын намаас авч уусан анхны арга хэмжээ бол Англи, Америк, Японд бол нугалвар бичгээ илгээж Монгол улсын өмнөөс Хятад улстай гэрээ хэлцээр хийж өгөхийг хүссэн байдаг. Although the nobles asked the USA, England and Japan to negotiate Mongolia's independence with China, they rejected the request, believing that they didn't need to jeopardize their relations with China for the sake of Mongolia. History of Mongolia. Яагаад ноёд язгууртнууд ийм хүчтэй тэдний хүч бол ийм одоо бусдаас юм давуу байдалтай байсан бэ гэхлээр бол тухайн үеийн дэлхийн олон улсын байдлын талаар гол мэдээлэл цуглуулах за тэн дээр анализ хийх энэ боломж эднэр бол богдхан болоод түүнийг тойрон хүрээлсэн энэ ноёд язгууртнууд ламнарт бол байсан дэлхийн өнцөг болон бүрт одоо очиж юм үзэд нүд тайлсан жижиг худалдаачин жижиг хөрөнгөтнүүдэд яах нь энэ боломж нь бол үндсэндээ бол байсан гэж ингэж үзээд байна. За 1921 он болоод ирэхэд
Хятад бүгд найрамдах засаглал хаан засаглалын хоорондох тэмцэл өрнөж бүгд найрамдах засаглал ялалтаа байгуулж байсан энэ үе нь бол Хятад улс төрийн хувьд асар их өмнө бүжигнаа самбантай байсан үеэс. There were chaotic struggles between the Republic government and forces fighting for the restoration of the imperial government in Beijing. Because of this turmoil, Chinese troops in Mongolia were facing serious difficulties. За ингээд бол ноёдын намаас бас нэг одоо арга хэмжээ авах нууцаар одоо зохион байгуулдаг. Энэ нь юу вэ гэхээр ер нь өөрсдөө энэ хувьсгалыг хийж Хятадын амин цэргийг хүрээнээс хөөж гаргах ийм одоо зорилгыг бол тавьсан байдаг. Яагаад гэвэл Хятад өөрт нь улс төрийн бүжигнаан болж байгаа учраас бол тэдэнд анхаарал тавих боломжгүй гэдэг энэ үүлэн чөлөөний нарыг ашиглахыг оролдсон байдаг. Ингээд ноёдын намаас ойр хавийн хушуудаас богд хааны одоо лүндэнгээр цэрэг цуглуулж богд хааны одоо дэргэд байсан олон зүсгийг Монгол эрчүүдэд тараан өгсөн байдаг. The nobles group fired a cannon loaded with paper and made a big bang in Ikhure in July 1920 in order to gauge the reaction from Chinese troops. The bang caused panic among the Chinese troops who thought that there was a revolt in Mongolia. За ингээд тандаж үзэхэд бол Хятадын зэргүүд Монголын хувьсгал эхэлж байгаа нэмэн айн боломгдож нэг хэсэг бүжигнэж байгаад тэгээд одоо зохион байгуулалтанд ороод эндээс одоо өөрөөр хэлэх юм бол ноёдын намын гишүүдийг баривчилсан байдаг. Chinese administrators kept the situation under control and arrested two key Mongolian military leaders. They arrested Manlabatr Demdensurung at night and Khatambatr Maksarjau in the morning. За ингээд шөндөө ноёдын намын гишүүд цугларн хуралдаад төр зур одоо энэ үйл ажиллагаагаа зогсооё гэж шийдсэн байдаг. За гэвч бол одоо өөрөөр хэлэх юм бол урагч гарч ноёдын намын гишүүдийг тодорхой нэрсээр нь юуны Хятадын яамд өгсөн учраас бол Хятадын яамнаас ноёдын намын гишүүдийг баривчлага бол 2 өдөр үргэлжилж бараг ихэнх гишүүдийг бол баривчилсан байдаг юм аа. Bogdkhan sent Erden Wang Shirnin Damding, one of his ministers, to the Chinese administrators to ask them to release the nobles who had been arrested and also sent a telegram to the Chinese president. But these efforts were unsuccessful. За ингээд байж байтал Оросд гарсан улаан хувьсгалаас зүхтаасан хаант Оросын офицер цэргүүд Монголд орж ирсэн анги нэгтгэлүүд Монголд орж ирсэн мэдээг бол Богдхан сонссон байдаг. Богдханы тагнуулын албаны дарга байсан Хаян Хэрваа гэдэг хүн байдаг. Гэтэл энэ Хаян Хэрваа бол тухайн үед бол ихт чинь бол одоогийн Стамбул хотод бол үйлдвэрчний эвлэлийн сургууль бол төгссөн. За Стамбул хотоос бол одоо буцахт нь бол Хаян Хэрваа тухайн үеийн Стамбулын одоо алдартай жүжигчид бол одоо хандивын тоглолт хийж одоо хандивын зардал мөнгийг босгож өгч Хаян Хэрвааг Монгол буцаасан байдаг. Гэтэл Хаян Хэрваа тэр зардал мөнгийг бол аваад Монгол буцах биш халимаг ороо халимагтай халимгийн большевик намыг одоо байгуулж өгөө. Тэгээд 21 онд одоо Монгол буцаж ирсэн байх жишээтэй. За баг данзан гэлдэх чинь тухайн үед бол Японд өөрийн гэсэн пүүс компанитай Японд бол нэлээд хөлөө олчихсан бизнесмен байх жишээтэй. Энэ ноёд язгууртнуудад энэ нь бол тийм боломж мөн одоо юу гэдэг мэдээлэл гэдэг нь бол хангалттай байсан учраас бас тэр 21 оны хувьсгал хийхэд бол бас голлох үүргийг гүйцэтгэсэн харагддаг. За түүхэн баримтуудаас үзэхэд бол ардын намынхан болоод энэ ноёд язгууртнуудын хооронд томоохон зөрчил байсан гэдэг нь бол ерөөсөө түүхэн баримтаас бол тийм түүхэн баримтууд томоохон одоо баримтууд факт бидэнд бол одоо олдог байна. Энэ бүгдээс харахад бол эдгээр бол биеийнхээ маш сайн ойлголцож ирсэн, биеийнхээ маш сайн нөхж ирсэн бол харагддаг юм очтой. When Bogdkhan heard about the arrival of white Russian troops who had escaped the Red Revolution in Russia, he sent an envoy Lofsen-Seven, a noble from Darkhan-Chingwang, Khoshung, to Shetram province to meet with Baron Roman von Ungern-Starnberg. Lofsen-Seven's mission was to seek help from Baron Ungern in the release of Mongolian ministers from Chinese detention and to expel the Chinese from Mongolia if possible.
Жанжин лувсан цэвэн Богдхааны даалгаврыг аваад баруун өнгөрөнтэй юуны төрөнд холбоо тогтоосон. Баруун өнгөрөнтэй холбоо тогтоохдоо Богдхааны даалгавраар Богдхаан захидал бичиж өгөхийг хүссэн. За баруун өнгөрн ч гэсэн одоо Богдхааны саналыг бол маш нааштай хүлээж авсан. За хүлээж аваад Богдхааны хүссэн захидлыг бол бичсэн. Тэнд бол одоо өөрөө баруун өнгөрн хүсэлт гаргаж Богдхаантай одоо нэгтгэж байгаа ийм одоо юуг бол захидалт бол үлдээсэн байдаг. After Lofsen Tseveng met with him, Baron Ungen sent a letter written in Russian and Mongolian to Bogdkhan through the monk Dindib Dorj. Баруун өнгөрний бичсэн захидлыг одоо би эндээс одоо иш татан уншия. Оросын хаан ухсааны ураг баруун өнгөр нь би Орос Монголын язгуурын найртай сайнны ёсоор Богдхаанд тус хийж Монголын харгас хятадын дарлагдлаас ангижруулан хамгаалж тохинулахын тухай цэрэг авч хүрээнд орох зорилго бүхий тул олдоос Богдхаантнаа зөвшөөрөл олгож хариу ирүүлэх ажаамуу гэсэн ийм одоо захидлыг бол баруун өнгөрнөөс Богдхаанд бол илгээсэн байдаг юм аа. Bogdkhan received a letter and sent an immediate reply through Dindib Dorj. За хүрээнд дэх хятад улсын төлөөний яам мэдсэн учраас бол Богдхааныг үлдсэн шадар туслахуудтай баривчилж шадар туслахуудын ноёдын намын гишүүдийн баривчилсан шоронд хорж Богдхааныг хятад яамны дэрэгдэх одоо хар гэрт хорьсон байдаг юм аа. The Chinese administration, informed of the letters exchanged between Bogdkhan and Baron Ungen, forced the Bogdkhan to write a letter rejecting the White Russians' offer to enter Ikhure. Dalam Gomtsering and Gong Baltansering were sent to deliver the letter to Baron Ungen. За ингээд бол Богдхаанаар хүчээр одоо захидал бичүүлж баруун өнгөрнийг орж ирэх хэрэггүй болсон тухай захидал бичүүлж хоёр хүнээр илгээлүүлсэн. Гэхдээ энэ бас их сонирхолтой Монголын одоо тагнуулчид бол маш мундаг ажиллаж исэн байжээ гэж хэлмээр байдгийн. Яагаад гэвэл Богдхааны төрүүлж илгээсэн элч бол баруун өнгөрөнд төрүүлж очиж за хоёр Богдхааны нэг хуурамч захидал очино хүчээр бичүүлсэн. За энэ захидлыг бол хүлээж авахгүй байхыг хүсье гэсэн энэ мэдээлэл бол хүрсэн байдаг. За ийм учраас бол баруун өнгөрн тэр хоёрыг хүлээж авахгүй буцаасан байдаг. The Chinese arrested Bogdkhan and the minister in his circle. Bogdkhan was held on house arrest at Chinese administration offices, and others were held with the nobles who had previously been arrested in a Chinese prison. Then the Chinese administration started to forcefully draft Mongolian men into their troops. History of Mongolia. In the meantime, as a military general acting under the orders of Bogdkhan, Lofsen Tseveng started to secretly assemble troops from Khoshuns to provide all possible support to Baron Ungen in order to fight the Chinese. За ингээд одоо Лувсан цэвэн дээр бол ардын анхны журамт цэргийн анги нэгтгэлүүд хошуудаас энэ тэндээс цуглан нууцаар хурж ирж ингэж одоо илсэн нийтдээ 2000 цэрэг бол цугларсан байдаг. За ингээ 2000 цэргийг тэрүүн зэрэг тайж Лувсан цэвэн хороо олгон хороодуудад хуваан за тэр дундаа бол одоо торгон цэрэг буюу шилмэл одоо 100 цэргийг бол бэлдсэн байдаг юм аа. Mobilizing soldiers from every Khoshun for a rebellion was a joint effort of the nobles, including Dogr Jamereng, Sakyalam Jamin Danzang, Huchen Hotagt Jamin Dambi Jansan, Tsitsenkhang Navanireng, Bishriltwang Dorj Tsering, and Irden Dalawang Navan Tsering. Монгол цэргийн жанжид уулзаж Богдхаана төрүүлж оргуулж аваад ингээд одоо дараа нь одоо хүрээг чөлөөлөх их тайнд орох тухай төлөвлөгөө боловсруулсан байдаг. Before attacking Ikhure, the Mongolians talked about how to safely rescue Bogdkhan and decided to conduct a secret rescue operation before the attack. Энэ бүгдийг бүрэн бэлдсэний дараа бол за одоо энэ өнөөдрийн юуны
их тэнгэрийн амаар одоо хамгийн одоо шилдэг 100 цэрэг бол 100-аад цэрэг бол одоо буг тааныг чөлөөлөхөөр явдаг. За ингээд одоо хоноглоод өмжихдээ энэ их тэнгэрийн амнаас энэ одоо юуны богны ам хүртлэх тэр одоо газар бол их нэг цэрэг одоо 10-аас илүү түүдэг асааж Чингисийн үеийн одоо тэр цэргийн одоо сэтгэл зүйн төгшөр сэтгэл зүйн аян дайны байдлыг ашигласан байдаг. За энэ их олон гал дүрлзэж эхлэхэд бол хятадын цэргүүдийн одоо сүр сүлд бол бас унж их л имиж айж исэн. Түүнээс гадна бас хуурамч одоо мэдээ хүрээнд бол хуурай өвсөнд гал шатсан мэт одоо авалтсан байдаг. Энэ юу вэ гэхээр 13,000 Оросын болон Монголын цэрэг хүрээнд довтлон орж ирэх гэж гэсэн хуурамч мэдээг бол тараасан байдаг юм аа. Commanding a special detachment of 70 men, Lobsang Tsewang was assigned with rescuing the Baotran. When these special detachments secretly entered Ikhure, they killed all the Chinese troops they met on their way. They knew where the Baotran was being held, based on information from a secret agent they had sent to Ikhure. За ингэсний дараа бол Лувсан Цэвэн өөрийн биеэр шилдэг цэргүүдээ бол удирдан Богтааны одоо байрлаж байгаа газар руу довтолдог. За энд бол мэдээж одоо маш уран байлдаан тэмцэл болсон. Олон ч одоо Монгол сайхан цэргүүд амиа алдсан. Тэгтээ бол одоо өөрөөр хэлэх юм бол Богтаан буюу хувьсгалынхаа гол туг болсон хааныг их хатантай оргуулж авч чаддаг. За ингээд оргуулж аваад манчрын хийдэд одоо бэлэн бэлдсэн байсан цэргийн хамгаалалт баригдсан байсан гэрт хүргэж залсныхаа дараа л одоо хүрээ рүү довтлох их тайна эхлүүлсэн байдаг. This successful rescue operation was a double knockout for the Chinese troops, hitting them along with rumors that 13,000 Mongolian and Russian troops were going to attack and expel the Chinese garrison from Ikhure. Upon rescuing the Baotran, Lobsang Tsewang appointed Huken Khotukt Jamin Dambi Jansa, a military lama who had been given the duty of encouraging soldiers. Then, Mongolian troops and Ungarn soldiers launched a major assault on the Chinese garrison in Ikhure. За ингээд довтлоход бол хятадын цэргүүд их буугаар одоо 70 гаруй удаа буутсан байдаг. Тэгвэл нэг сонирхолтой нэгж дэлбэрээгүй. За их сандарсандаа юм уу? За цаашид сүүлд нь одоо ингээд цэргүүдийн яриагаар бол одоо Лувсан Цэвэн яг одоо юу хүрээ рүү довтлох үедээ бол журам цэргийнхэн цэргийн ламаар бол хүүхэн утгтыг бол тавьсан байдаг. За хүүхэн утгт бол цэргүүдэд маш их зоригжуулж одоо энэ удаа довтлохгүй бол дараагийн удаа бид ялалтанд хүрэхгүй гэж төлгөнд бууж гин гэж хэмээн хэлсэн байдаг. Үнэхээр одоо том дэлбэрэлт боллгүйгээр гар цохирол багтаагаар их хүрээг бол гамин цэргээс бол чөлөөлж авсан байдаг. In this way, Mongolian troops under the command of Lobsang Tsewang and Baron Ungarn forces freed Ikhure, the capital of Outer Mongolia, from the Chinese garrison. Ингэж чөлөөлж орж ирэнгүүтэл язгууртнуудаа бас шоронгоос гаргаж харамсалтай нь яг одоо энэ чөлөөлөлтийн өмнөх нь Манлайбаатар Дамдинсүрэн хятадын одоо яргаллыг дийлэлгүйгээр одоо босоогоороо таал төгссөн байдаг юм аа. History of Mongolia. 11 оны 12 сарын 29-нд тусгаар тогтсон боловч 21 он хүртэл хичнээн юм үзв. Автономт 15 оны хягт хэлцэр бид автономт боллоо. 19 онд автономтоо устгалаа тийм үү. Одоо дунд дэргэн улсын харьяанд очлоо. Буцаад бид өөрсдөө тусгаар тогтсон сэргэж хаанаа буцаасан эрдний суурьнд нь заллаа гэл. Тэгээ энэ үйл явцын дунд бол энэ ноёдын бүлэг, консулын бүлэг, хүрээний бүлгүүд одоо байгуулагдж ирсэн юм шиг юм одоо түүхэн юу харагдаж байгаа. За 20 дугаар зууны Монголын тусгаар тогтнолын түүхэн судалгааны асуудал дээр бол 1921 оны 11 оны хувьсгал, 21 оны хувьсгал, за тэгээд 90 оны хувьсгал гэсэн гурван одоо хувьсгалын түүхэн уялдаа холбооны асуудал бол яригддаг. Монголын тусгаар тогтнолыг өдөө зэрэгтэй
баталгаажуулахад гол 3 хувьсгалын одоо уялдаа холбоо бидэнд бол зайлшгүй авч ирдэг. За энэ томилгооноос ингээ харахаар бол ер нь бол 21 оны хувьсгал за тухайн үеийн одоо юу гэдэг улс төрийн амьдралд бол энэ ноёд язгууртнууд тэр дундаа одоо энэ лам нарын үүрэг ороод бол их өндөр байсан нь бол харагдаад байгаа. Тэргүүн зэрэг тайж лувсан цэвэн бол анхны одоо манай 21 оны хувьсгалын журам цэргийн жанжин хүн юм. За энэ хүний тухай бол одоо бас одоо их л хаалттай байсан. Сүүлийн үед бол одоо судлаачид бол тэргүүн зэргийн тайж жанжин лувсан цэвэний талаар тодорхой бичиж ярих болсон байдаг юм аа. 2 сарын 22-нд Богд хаан дахин хааны ширээнд суусан. Тэгээд автономит засгийн газрыг дахин сэргээн байгуулсан. Тий. За тэгэхдээ нөгөө баруун өнгөрөн монголчуудад туслаад их хүрээг хятадын цэргээс чөлөөлсөн. Тэгээд баруун өнгөрөнд тусласан хүмүүсийн дотор Цэбэн тэргүүн ч юм уу тий. Тэгээд Жалхан хотогт ч юм уу, Манжир хотогт ч юм уу тийм язгууртан хотогтууд оролцож байсан. Тэр утгаар 1921 оны хувьсгалд язгуурдан бас үүрэг гүйцэтгэж байсан гэж би үзэж байгаа. Их хүрээг чөлөөлсөний дараа эргүүлэн одоо Богд хаан засгийн газраа байгуулж 5 яамдаа байгуулж дэлхийн одоо 3 улсад тусгаар тогтнолоо тунхаглаж 1921 оны 2 сарын 22-нд Монгол улс дахин тусгаар тогтнож байгаагаа тунхаглан зарласан байдаг. The Mongolian troops raised the yellow flag of the Bogd Khanate of Mongolia and marched into Ikhure to expel the Chinese and free the capital. Selecting an auspicious day, the Bogd Khan was reinstated as the monarch of Mongolia, and the government with 5 ministries was re-established on February 22nd, 1921. Mongolia declared its independence to 3 powerful states: the United States of America, Russia, and China. Монголын түүх цоврал нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар өндөрлөж байна. Бид өнөөдрийн дугаараараа 1921 оны үндэсний ардчилсан хувьсгал Богд хаан болон язгууртнуудын гүйцэтгсэн үүргийн талаар ярьлаа. Дараагийн дугаараараа 1921 оны үндэсний ардчилсан хувьсгалын ялалтын тухай ярих болно.